бэлгэвчгээ хэлсэн чи муухай. Тэгтээ яг нөгөө мид бэлгэвчгүй байхаар бэлгэвчлэг хийвчдэг. Гонроо. Муухай өнөртэй болчихдээ тэгээ бүр юу гоо юу юу амиго болохоор юу чи юу гэж бодсон сая? Аа юу чи цаваа дээр би микл ярьж байна шүү дээ, өөр юм яриаггүй шүү дээ. Юу гонроо яриад ороод ирж байна. Бэлгийн замын халдвар дээр өвчин тэмцээ. Микний өвчтөд өвчтөд тэмцээ. Юу ч яриавч. За сайн байцгаана уу сонсогчдоо. Шинэ 7 хоногийн минь төлөвлөхгүй. Шинэ 7 хоногийн манагч 7 хоногийн сүүлээ цартад ордоо шүү дээ. Бидгаа ихт энэ 7 хоногт их жоохон ихтгэн бичих байна. За we are in the house baby. Бэбис нэг олон бэбитэй те. Манай сонсогч нар бүгдээ бидний бэби. За юу яцхан залуучлаа. Хүүхдүүд аваар билүү. Бэби нарта. Энийгэр сонсох юм. 50 сайхан байна. Аа намар цаг болоод ер нь сүүлийн үед жоохон хөдөлгөөнд ороод ер нь жоохон завгүй болж эхэлж байна те. Тийм те. Энд ч тэгэл ер нь дэлхийд даяар ер нь намар жоохон урт болж байгаа юм тий. Харин тийм байна. Ер нь сарууд нэг урт байна. 30 хоногтой, 31 хоногтой тий. Сайхан дулаахан ч байна тий. Ер нь Монгол дулаахан байна. Сайхан дулаахан байгаа юм шиг үлээ. Тийм. Юу сонссон байдаг. За тэгэд гоё. Сэтгэл догдолсон одоо мөчөө. Мөч одоо энэ бол хоёрын подкаст болчих тий. Under Dogs podcast. Тий, одоо подкасттай л хүлээдэг боллоо. Догдол та бүхэн бас догдлоо. Биднийг бид хоёрыгоо өгүүлэн санавуу. Сансан. Тэр намайг дурстаг болов гэдэг шиг дээ. За юу дуу бодлоо шүү дээ шүүд. За шамар минь. Аа шамар минь. Надаар чинь би сая өчтөр өглөө нэрэ ажил руугаа ингэ явьжсэн чинь ажлах ахтаа хамт ингэ машинд хурдны замаар ингэ явьжсэн чинь хурдлын ингэ яг машин яг гүц төрүүлэхин таван дээр яг артлынхаа ингэ багаачнаас нь ингэ хүний ингээд хөл өцөн хөл ингээд унжцсан байдийн. Тэгэхээр багаж хаац ирнэ. Тэрнгөрөн завсраар ингээ хүний хөл ингээ унжуулцсан. Шээт. What би бүр гайхад гинт пал явчихгүй те. Юу энэ ч одоо хүнийг алаад те. Бүгдээ багаж руугаа чихээд те яг хөлийн хаатны хөл ингээд гараад ирцэн. Тэгээ санжигнаад. Унжигнаа те. Унжигнаад. Санжигнаад. Санжигнаад. Тэгээд би бүр гайхаад яг санжигнаа. Унжигсаа. Тэгээд яг хажуугаар нэг өнгөрсөн аахгүй. Тэгээд хажуугаар нэг өнгөрсөн ч хараа. Хиймэл хөлөөтэй. Тэс нөгөө 10 сарын 1 энд одоо 10 сарын 1 болцсон нөгөө Halloween-ийн баяр. Аа. Йоо, би пал хийгээл явсан шүү дээ. Цагтаа магтаа дуудах уу? Яах уу? Юу хийлээ л гэж боддоо юм шиг тухайд. Амар нөгөө сериал гэж. Шүүхэнд орсон би үрл хийчихлээ шүү. Аа. Сериал цуурал алуурч юм аа. Харин тий би бас яг тийж болсон. Йоо, цуурал алуурч надад харж байгаа. Тэгсэн чи арай Halloween-ийн баяр эхэлсэн. Гэтэ тэр бол нэр үнэхээр бас амар хүнийг шокд тулхараа. Тэгээ Америкчууд өөрсдөө бол 10 сарын 1-ээс эхлүүлээд аа яг тэгэхэд хүмүүсийг аимшиг айлгах нэг тийм нөхцөл цагдаа нар нөхс тоод хүмсэн. Тэг юм тийм. Гэтэ яг жингнээс өхөл унжилцсан гэж тоохгүй бол бас муухай тий. Хүн ингээд авраараа ингээд хотглоо шатгалсан гэж яах чи. Happy Halloween. Үхэж яах чи тий. Үхчихэд гэнэ. Happy Halloween. Гүй би жингэн штэ. Хүний мах цах ингээд ижсэн чинь. Happy Halloween. Ач цахиж өхөл. Тэгсэн хамт очилдэж хүлээ. За хүний мах гиснээс яг гоё сэдвүрүүг гоё орчлоод байна нэрээс санаандгүй байдлаа тий. За тэгээд энд 7 хоногийн бит хоёрын сонгож авч ярилцж байгаа сэдв бол каннибализм буюу одоо хүний махыг идэх үзэл сайхан сэдв байгаа. Сайхан бас сонирхолтой тийм каннибал тийм каннибал манхан бас яг сонсдог сонсчихсан бах тийм каннибал гэдэг бализм болсон байх залуус эзэм орсон байна эзэм орж үдс санаа тийм линизм гэдэг шиг хөгжсөн байна шүү дээ энэ сэдвчэн тийм тэгээд хоёул энэ сэдвүүг оорь тийм сэдвийг нинжин байна нэнэн байна сонгосон байгаа тийм Тэгээ бас их сонирхолтой сэдв байсан. Би судалсан. Тэгээд тодорхой хэмжээнд бас судалсан бас их сонирхолтой сэдв
та бүхэнд ч бас сонирхолтой бас байх болоо гэж бодож байна. Тий. Тэгээд хүүхэд мөхөд за тэгтээ тийм амар сүртэй амар хүнд хүүхэд мөхөд сонсохгүй юм байхгүй те. Тэг нэг 16-аас дээш насны хүн сонсвол те. Тэгтээ тийм амар бас жирэмсэн ихчүүд байдаг бас битээ сонсороо. Тийм тэгтээ ер нь бол тийм тохирчч байгаа бас биш те. Тийм тэгээ яг зөвхөн сануулчих. Тийм. Тэгтээ бас өөрөө сонсох юм бол таны л одоо сонголт те. Тийм сонсч чадна гэвэл хоёул нэг үй үй нэг ингэж зарладаг байгаа те. Порно дээр үл хоёул юун дээр тэгж зарлаа. Порно дээр. Порно дээр те бас битээ сонсороо гэдэг дундуур нас тэгж ирсэн. Гайгүй битээ үрс амар. Тийм дэж үгүй чи тийм амар. Тэрэл нэг тарих мэр хилэг мэлэг гэдэг. Мэдсэн. Идэж уусан. Идэж уусан л юм ер нь дөө. Тийм юм байгаа. За окей тэгэд хоёул сэдвүрг орё те. Сэдвүрг орё те. За ер нь каннибал гэж дууддаггүй тийм каннибал каннибал за каннибалын яг хоёлоос үүсэл гарвал ер нь энэ үг өгнөөсөө эхлэх яв тийм уламжлал ёсороо бид нар ч одоо үг нь юу вэ гэж яВДэг тийм тэгээ яг шинжлэх ухааны дараалал энэ яг юунаас эхэлсэн аа тийм за тийм тэгэд каннибализм гэд яг хуйисм залгахчаар ерөнхийн ингээд нэг одоо тэр айдиал гэсэн үг шүү дээ тийм ийм залгч гарчаа. Юу нхий санааг нь хэлж чаа. За тэгээд яг каннибализм гэдэг нь болохоор а одоо өөрийнхөө одоо ижил төрөлтнийг зооглох, идэх, зооглох хэрэгжилж чаа. Зооглох байхгүй те. Зүүн талдаа сэрэг байна. За. Сайхан зооглох. Зооглоё даа. Зооглоё даа. А за тийм тэгээд ижил төрөлтнөө ингэж идэх. Эсэгчилж болон ингээ бүхэлчилж идэх. Тий, яг өөрийнхөө төрлийн одоо өөрийнхөө төрөл. Амьдны амьдрал орно хүний хүндээ ч орно тий. Тий, одоо жишээлбэл одоо арслангаа идэх юм бол тэр бас каннибализм л байхгүй юу? Арслангийн каннибализм тий. Аа яг хүн хүнийг идэхийг болохоор human cannibalism гэж нэрлэж байгаа. Хүн хүнийг идэх. Аа тэгээ яг тэр хүнийг идэж байгаа хүнийг каннибал гэж хүнийг нэрлэж байгаа. Are you cannibal? Oh, I'm sorry. Yes, I am. I'm sorry. Yes, I am. За за. Тэгвэл үгний утгыг чи нэрээр тайлбарлаач. Тэг, үгний утга нь ер нь бол гэдэг нэрлэлч юм. Ер нь тэгээд одооний ингээл нэршил янз бүрийн одоо ингээд дэлхий даяар төгсөн энэ соёл нэршил бүх юмнууд л ерөнхийдөө ингээд эртний хүчрэг байсан эзэнт олсууд гөрнө. Гэрэг гэх юм болоо гэж бодож байна. А энэ удаа л гэрэг бол биш шүү. Тийм байх үү. Тийм энэ удаагийн холхлоор а Европын колоничлогчдын буюу одоо тухайлчлах юм бол а Испаний колоничлогчд а за тэр дундаа Итали төрсэн одоо Америк ТВ-г нээсэн Кристофер Колумб гэж хүн байдаг тий. Колумб зэндэрэ мэддэг Америкийг нээсэн. За тэр хүн бол Америк төрөө Европ Америк хоёрын хооронд дөрөн удаа юм том аялал хийсэн байдаг. За тэгээд энэ хүн хамгийн анх яг өмнөд Америк төвдэр Атлантын далайгаар аялж ирсэн аяллаараа за ингээ буухад тухайн үед одоо өмнөд Америк төвд байсан эртний уугуул индианчууд байсан. За тэгээд энэ индианчууд болвол бол энэ хүмүүсийг Карибс гэж нэрлэдэг гэсэн баг юм л да. Одоо яг гэх юм бол Карибын тэнгис дагуу амьдарч байгаа шүү дээ, тийм ээ. Тэгээд яг Карибын тэнгисдэр байдаг тэр эртний уугуулчуудыг Карибс гэж дууддаг. За тэгээд тэр Карибс гэдэг нэр нь Карибал болж дуудагдаад Каннибал болж дуудагдаад за тэгээд сүүлдээ Каннибалс гэнг олон тооруу. Аа яг тэдрээс л юм хэрэгтэй харагдаж байна шүү дээ. Тэгээ ер нь каннибалс гэдэг тийм юу болсон байх. Нэршлийн хувьд бол тийм. За тийм тэгээд нэршлийн хувьд бол ийм. За тэгээд каннибализм гэдгийг илүү жоохон детальчлаа тайлбарлах юм бол тийм ээ. Аа юу аа. Аа за яг уу соёл юуны хувьд түүхийн хувьд гэх юм да тий. Ер нь бол ямар ч нийгмийн үед бол яг нэг нэгнийхээ махыг зооглохыг яг нийгмийн одоо хим химжээ нийгмийн одоо нэг байдаг үзэгдэл гэсэн тийм зүйл бол маш хор байсан. Гэхдээ байхгүй биш бол байсан. Тий, тий. Тэгээ яг оо. Тэгээ яг чиний хэлэхдээ би бас proof дэйн. Хүндрэлтэй яг нэг
одоо ингээд түүх бас нилээн урт хугацаанд байгаа шүү дээ те яг нэг нийгэм шиж ингээд соёлт иргэншил гарч ирэхээс өмнөх хугацаанд бол ингээд жоохон эртний балар эртний үе ч юм уу те тэр үед бас яг тодорхой мэдээл байдгүй боловч тодорхой хэмжээнд нэг юм баг сага юм олдрууд олддог юм байна л да хүний юм ахыг зоогддог байсан те тэр болгоноос ингээд харахтаа яг тэрийг нэг нийгмээрээ хүлэн зөвшөөрдөггүй байсан эдэг боловч тийм үйлдэл бол ингээд явдаг байсан тэгээд яг ингээд дайн тулаан эд хөрөнгөө одоо төлөө хийжсэн энийхээ хажуугаар бас энэс илүү аимшигтай нэг зүйл бүтээр нь ярьж байгаа одоо хүний махаар хооллох явдал тий. Тэгээ энэ нь болохоор одоо яг хүмүүсийн нэг бидний ойлгодог бол нэг тийм өлсгөлөнгөөс нэг хит өлсгөлөнгөөс буюу тий одоо тэрнээс үүдэлтэй гэж нэг үзээд идэх тий. А гэхдээ яг зарим улс орнд ч юм уу зарим нэг газрууд бол ийм зүйл бол тохиолддог тий түүхийн нэг үйл явцыг нэг харах юм бол гэхдээ яг нэг ихэвчлэн энэ юунд нөлөөлдөг байсан бэ гэхээр зарим бүр судлаачид тэгж дүгнсэн байдаг юм байна. Нэг ёс заншил ёс заншил маягаар одоо тэгж тухайн овог аймаг тухайн одоо хэсэг бүлэг одоо тэр түүхэнд гардаг ч юм уу тэнд хүмүүс маань ёс заншил байдлаар бол ингэж уламжлал байдлаар ч юм уу ингэж авч үлдсэн байдаг. Тэр нь одоо нэг тухайн улсынхан тухайн овог аймаг хүмүүсийн төлөөллийн овог төлөөллийн одоо нэг соёл гэх юм уу? Тий. Тэрнгээрэл ерөнхийдөө каннибал гэж үздэг. Гэтэл нөгөө бидний хамгийн наатлын мэддэг нь болохоор нөгөө яг өлсөөл хүний мах иддэг гэдгээс бол энэгээр юм хоорондоо бас ялгаатай юм билээ л тий. Ер нь учир шалтгаан одоо яагаад нэг нэгнийхээ махыг идээд энэ гэдэг асуулт байгаа шүү дээ тийм тийм тэрэн дээр бол яг ингээ хариулахад үндсэн яг нэг гурван шалтгаан байгаа байхгүй юу за тэр нь болохоор одоо жишээлбэл эртний зарим нэгэн одоо ялангуяа одоо эртний индианчууд дунд хүний махыг гэдэг бол зүгээр жирийн ингээд одоо cultural norm гэдэг чи одоо яг юу гэж яг гоё оновчтой орчуулах уу одоо соёлын норм гэдэг чинь хим химжээ те байдаг л нэг зүйл байсан. Тэгээд одоо жишээлбэл эндо каннибализм гэдэг нь болохоор эндо каннибализм шүү. Тэр нь болохоор одоо улс дотроо эсвэл одоо омог дотроосоо нэг нэгнийг идэхийг эндо каннибализм гэж нэрлэдэг. Эндо дотроо идэх. Эндо болохоор дотроо. За энэ болохоор яагаад ингэж нэг нэгнийг идэдэг юм гэхэлэр нэг төрлийн одоо ёс заншил те хүн ингээд нас барсны дараа тэр ойр дотныхоо хүний махыг идэж одоо сүнсийн одоо яг чөлөөлж ийн гэсэн үг. Зөв зөв. Тийм. Эксо каннибализм гэдэг нь болохоор та одоо таач багта одоо юу гэсгэ та гинэ солирж хүн. Эксо каннибализм гэдэг нь болохоор одоо тэр ихтний хүмүүс дайн одоо хийж аваад эзэлсэн газрынхаа одоо удирдахч юм уу те эсвэл тэр газрынхаа хүмүүсийн одоо махыг нэдэж ингэж одоо яллалтаа тэмдэглэж одоо нэг төрлийн одоо каннибал хийдэг юм шиг каннибал хийж тэмдэглэдэг байсан. Тэр нь болохоор эксон. Тийм тэр нь болохоор эксон гэсэн те. Тийм тэгээд ер нь тэр эксо каннибализм байсан ч эндо каннибализм байсан ч гэсэн юунд тэр хоёр одоо эндо эксо хоёр юунд итгэдэг байсан бэ гэхээр ер нь хүний махыг идэж хүний дотор эрхтнийг идснээр тухайн хүний одоо тэр нэг сүнслэг байдал гэх юм уу те тэрийг одоо ингэж өөртөө ингэж одоо шингээдэг ч юм уу те тэрэнд бол яг итгэдэг байсан. За тэгээ гуравтхан нь болохоор одоо яг яагаад тэгж хүний махыг идэдэг байсан бэ гэхээр одоо бит хоёрын сайны бараагийн сайны ярьсан шиг яалтч нөгөө амьд гарахын төлөө ингэж хүний махыг идсэн тийм тохиолдлууд бол бас зөндөө олон бүртгэгдсэн байдаг юм байна. Тэгэд нэмэлт хэд яг энэ одоо нэг юм ёс заншил байдлаар одоо байдаг энэ тодруулж хэлэх юм бол нэг юм гурван овог аймагт байсан юм байна л да. Яали нэгөтх нь болохоро хоёрдох нь энэ Ванатуа гуравдох нь болохоро энэ Карапиа нөгөө Карапиа гэдэг энэ гурван овог хаана үдэг юм. А энэ ом за жиний тэлэрч таах хэрэг гарна. Яг ийм нэртэй юм гурван эртний л ом юм байна л да. Энэ гурван омгт болохоор яг ийм хүний махыг ингэж иддэг юм ёс заншил байсан. Одоо яг түрүүний саний жиний дурддаг л эксэндо тийм яг тэр байдлаараа яг юм. Тэгээд яг хөө тэгээд миний ингэж судалж харснаар болохоор яг ингэж зөвхөн ингэж нэг ганцхан овог амиг хэлтгүү яг энэтгэгч ч юм уу хятадд одоо юу гэдэг нь тийм Америкт яг нэг
тухай тухайн орон бүрт энэ каннибал гэдэг энэ одоо хүний өөрийнхөө мах хүний махаар хооллох энэ үзэгдэл ингээд янз бүрийн одоо түүхийн нэг үйл явцтайгаар гарч ирж ирсэн юм байна л да. Жишээлбэл одоо энэтхэд ингэж ингэсэн гэж аахгүй тэгээд тус улсын нөгөө Варнаси гэдэг юм хот байдаг юм байна. Тэр хүмүүс нь болохоор юм нас барсан хүмүүсийнхээ махыг иддэг гэж байгаа байхгүй юу. Тэгээд яагаад тэгж иддэг вэ гэхээр эдгээр хүмүүсийн үзэж байгаагаар бол хүн өөрийнхөө хүлээс одоо ингээд ер нь ингээд маш их айдаг. Үүнээсээ болоод хүн яаж чаддгүй, ариусч чаддгүй гинэ тэгж үздэг. Тэгээд ингээд харин нөгөө нэг эндо гэдэг шиг дотроо хаа. Тэгээд нас барагсдынхаа махыг идснээр тэд нэг ариусах замдаа одоо нэг алхмаар ойртдаг гэж үздэг. Тэгэхээр нэг энэ мэдчлэн одоо яадаг вэ гэхээр нэг ийм ёс заншил тэр хүмүүсийн итгэл үнэмшилтээр нь одоо суурилсан заавалчгүй одоо идэхгүй бол энэ хүмээ нь одоо хариусч чадахгүй нэ гэдэг ч юм уу. Тэрнээс л идэх хүсэлтэй баригдаад бол махын бол идэхгүй шээ. Тэгээ энэ өөр бас яг одоо яг энэ хүмүүсийн индустуудын хувьд болохоор 5 төрлийн хүнийг бас чандарлах 20 одоо саний нөгөө эндхэгтэй л яваад байна шүү дээ. Тийм эндээ. Тэгээ нөгөө гигантэн хүүхэд одоо жирэмсэн эмэгтэйчүүд нөхөрт гараагүй эмэгтэйчүүд гэсэн ийм хүмүүсийг юу яадаг юм бэ? Амьтанд бас хатгуулн нас орсон хүн гэж шүү дээ. Сони дээ. Ийм хүмүүсийг бовд хоригддаг гинэ. Хорон дамжиж дээ. Ой maybe те. Яа тийм бах. Тэгээ эдгээр хүмүүсийг яадаг гэхэлэр одоо ганга гэдэг гол руугаа хөвүүлдэг зөөд. Бөгөөд дараа нь ийм хүйддэг гинэ. Ганг үзт те. Оо за яана. Яагаад ганга багтах вэ? За ганг байна. За уучлаарай манайхаа. Ганг. Англиар ганга юм байна. Ганг баг англиар баг юм шүү. Ганг. Монголоор бол ганг гэдэг. Аа за. Тийм ганг гол руугаа хөвүүлээ дараа нь ийддэг ганг. Би хөвүүлээ хайждсан бол өгсөн дараа нь ийддэг. Ганг мөрөнлөгч энэ тэгчүүд ч угсаа хуцаа угаагаад хоол ундаа хийж идээ. Хүнээ хөвүүлээд чи бүх юм хийж дим шүү угсаа. Харин тийм ээ. За тэгэд энэ мэдчлэн одоо ингээд каннибал одоо болох хүн нь одоо хар багасаа тухайн хүүхдийг ч юм уу те тухайн хүмүүсийг ингэж овг амьгар ингэж одоо ёс уламжлал мэт ингэж дагуулдаг байсан баг хөөх те. Тэгэхээр тэр хүн өөрийнхөө хүслээр биш зарим тохиолдолд итгэл үнэмшил ёс заншлаасаа болоод каннибал болох тохиолдол байдаг юм. Гэтэл одоо бол энэ бол бүгд ерөнхийдөө бол хориглогдсон хамгийн сүүлийн миний судалсанаар хамгийн хууль болон хамгийн сүүлийн оны хувьд 1900-аад оны үеэс хойшоо юм баг бүртгэлтэй байдаг юм байна. Тэр үртэл бол бүртгэлүүд байсан. Тэгээд одоо бол ингээ байхгүй болсон. Тэгээд нөгөө за тийм тэгээд яг тэр Кристофер Колумбс Америк ТВ-г нээгээд тийч хүмүүс ингэж нэг нэгнийхэн махыг иддэг тийм ёс заншил байдаг гэдгийг Английн хатан хаан Изабелла дуулгаад тэгээд Английн хатан хаан хууль гаргасан байгаа. Тэгээд тэр хууль нь болохоор хэрвээ нэг нэгнийхэн махыг иддэг байх юм бол тэр бол гэмт хэрэг. Шууд цаазлах гэмт хэрэг гэж тийм хууль гаргасан. Зөв. За тийм. Тэгээд мэдээж хатан хааны хууль бол шууд хэрэгжиж эхэлсэн. Нэг хүн хүний махыг иддэг хүнийг цаазлж эхэлсэн. Тэр бол яг хүмүүсийг соёлжуулах, каннибализмыг дарах маш том алхам байсан гэж бас үздэг юм байна. Хүчрэг гүрний бас хүчрэг өдөрдөгч зөвл шийдвэр гаргасан мэн тийм. Тэгээд хэрвээ дахиж идэх юм бол цаазар аавна. Идэхэ болоод тэр идсэн гэдэг хүлэн зөвшөөрөх юм болов уу ингээд боочлогдоод ингээд явдаг байсан. Тийм хөйл гаргасан юм байна. Тийм тэгээд тийм ер нь тэрийг бол яг нөгөө нэг сайн нэжний ярьжсэн тэр хуйлчилсан байдалтай холбоотой ярих юм бол тийм. Нэг ийм түүх байгаа гараа. Ер нь саяны би ингээд юм харсан чинь Борнод их одоо энэ Индонез ул ерөнхийдөө бол нэг каннибалаар бол нэлийн алдартай юм байна л да. Тэгээ Индонези нэг том арал. Тийм тэр нь болохоор нэг нив гивэний гэх тээ. Нэг хэсэг л юм арлын нэг хэсэг нь л юм байна л да. Тэгээд энэ яг австралтай залгад тэр шин гивэнийн арлынх нь тэр яг тэр нэг хэсэг нь Калимантан гэдэг нэ. Тим нэртэй арал юм байна. Тэгээ энэ Калимантаны ширэнгөө дотор нэг 7-8 сая хүн бол аж төрд юм байна. Тэгээ энэ хүмүүс яадаг вэ гэхээр нөгөө хүмүүсийн одоо ангуучладаг.
ялтартай юм ангуучд байдаг гинэ. Тэгээд тэд нар болохоор хүний одоо ингээд толгоо, хэл хацар, ирүүний яс, тарих, бөөр, зүрхтэй, алганы мах зэргийг хамгийн одоо амттай тооцдог байсан гинэ. Манайх гэдэг амтгүй шүү гэхдээ. Тэгээд ингэ борнод юм уу? Тий. Өгөө тийг нэ баларлаа үгүй шүү үгүй. Би дараа нь судалгаагаар яг нэг тайлбарч хэлнэ. Би яг судалгаа олсон. Тэгээд энэ махар холсон хамгийн сүүлчийн тохиолдол нь 20 болон 21-р зууны заагдар юм гарсан юм байна. Тэгээд яг энэ үед болохоор одоо энэ сайхан л 90-ийн онд л байсан. Тэ? Тийм шүү дээ. 20-21. Одоо 1990-ийн он хамгийн сүүлийн сүүлчийн тохиолдол нь тийм биш юм аанаха. Тэгээд Индонезийн их баригчид бол энэ Ява болон Мадурас шилжин ирсэн хүмүүсээс бүрдсэн арлын оршин суугчдын колоничлохыг оролцсон байна л да. Тэгээд харамсалтай нэг их баригчдын даалгаврыг биелүүлэхээр очисон тэр нөх цэргүүд колоничлогчд. Тэ. Хідүүлт. Тэ, зэв тала баяр үргэлж хэвчээ. Тэ яг очисон хүмүүс маань омгийнхны одоо хоол хүнсэнд хэрэглэгээд дууссан байна. Дууссан биш үү? Өвлийн одоо тэ үл болдгоо л халта хөшөнд юм чи. Индонез юм чи. Яа, за тэгэд мөн одоо энэ Суматра арлын оршин суугчид эцсийн мүч хүртлээ үхэх ялтай гэмт хэрэгтэн болон цаашид амьдрах найдлаггүй өвгд хөгшдөөр хоолдог байсан гэсэн юм мэдээл. Бас гайгүй ч юм уу их гэдэг. Юутэл шүү дээ. Яс ортхонтой л шүү. Гэтэл бас би сайн хөгшдөг юм тийм юм. Энийг сонссон хүмүүсээ хөгш хүмүүс ойлгох хаа гэж хамаг ярих бол. Гэтэл энэ яг нөгөө колоничлохоор очисон хүмүүсээ хэрэгцээнд хүнснийхээ хэрэгцээнд ханган гэхлээр бас нэг талаараа зөвлөж юм шиг тийм. Нэг талаараа сатрамс хийж байгаа юм байна тийм. Энэ эксо каннибализм хийсэн байна. Эксо каннибализм хийсэн байна. Тэгээ яг бүтээр энийг ингээд яг хөгжилтэй байдлаар ярьж байгаа болж бүтээр дэмждэггүй. Тэгээ би сая нөгөө ойлгомжтой хэлсэн. Шил ойлгомжтой юм тийм. Дэмжсэн яаж байна тийм. Каннибал, каннибал гэдэг. Тэгээд би сая юу хэлчихсэн бэ гэхээр нэг юм судалгаа байна. Тэгээ энэ судалгаа маань болохоор Брайтны одоо их сургуулийн археологийн судлаач Джеймс Коулийн гаргасан хүний махны илчилгийг хэмжсэн юм судалгаа байдаг юм байна. Тэгээ яг тэр хүний яг нэг калорийн тийм калорийг тэгээд олон юм норшихгүйгээр яг хэлэхэд юу гэж хэлсэн бэ гэхээр Коул бол ямар дүгнэлтэнд төрсэн бэ гэхээр бид одоо илчилгийн хувьд одоо хүний мах тийм ч одоо сайн хүнс бол биш юм аа. Тийм. Тэгэхээр зарим бидний нэг иргэн тойронд байдаг нэг юм мэдээлэл байгаа гэдэг тийм. Хүний мах амар уугаар өндөр өндөр гэдэг ч юм уу тийм. Саяны мэдээлэл дээр л амттай гэсэн байгаа шүү дээ тийм. Тэгснэ. За уучлаарай. Уучлаа. Тэгснэ уурга амар өндөр илчилгэн сайн тийм. Хүний илэг бөөр саяны тарих мархтаа эднэр бол гоё гэдэг бол яг үнд бол одоо шинжилгээ ухаанаар батлаад илчлэг муу байна гэдэг чинь тухайн уурга одоо бүх зүйл нь калори нь тийм одоо бидний нөгөө дээрвч хэрэгэлдэг өнөөдөр хэрэгжилж байгаа тэр махны илчлэгээс бол тийм өндөр бол биш ээ гэдэг юм байхгүй юу? Тийм зүйл бол биш ээ гэдгийг бол энэ бүр ингэж батчихсан байна лээ. Тийм юм уу хаа тээ. Тэгэхээр яг бидний нэг төөрөгдөл маань одоо эндээс ингэж гарч байгаа юм л та. Ам дамцсан. Тийм ам дамцсан яг худал юм төөрөгдөл маань. Тийм тэгээд тэгэл ойлгомжтой тэгээ нөгөө нэг тухайн үеийн одоо нөгөө нэг дээр үедээ бол нөгөө ийм юг хэмдэ каннибал заншил болон энэ хүний махаар хооллох байдал бол ингээ мэр сэр гарч исэн тэрийг хамгийн гол нэг эрдэмтэд юуны ухраас иддэг байсан бэ гэдэг зүг ин гаргаханд бол бас нөгөө маргалддаг байсан тэгээд энэ эрдэмтэн болохоор яг тэгж л дүгнэлтэнд хүрсэн юм. Гэтэ хамгийн анхны энэ дүгнэлтийг гаргасан хүн бол бас биш юм бэ. Тийм ийм өмнө өчнө хол юм дүгнэлтөл бас байдаг юм. Аа зөв зөв. Тийм. За би энд ч бас за яг хүний мах идээд хүний биед яаж нөлөөлдөг талаа бас нэг альт нэг юм уншсан байхгүй юу? Аа за. Тэр нь болохоор одоо яг юуны талаар гэхээр одоо жишээлбэл хүн хүнийхээ махыг идээд тэр одоо юу ядэн штэ нэг тийм бас нэг яримд ядэн штэ одоо хүний бие хүний мах идэхээр амир одоо хүний биед амир сайн байдаг гэдэг ч юм уу те одоо эрүүл мэндийн хувьд амир өндөр ач холбогдолтой тийм хүүхдийн мах зах гэдэг ч юм уу те хүүхдийн мах зах гэдэг юм байдаг штэ тийм за тэрний талаар нэг юм хальт нэг юм мэдээлэл цуглуулсан аха ямар мэдээлэл цуглуулсан за тийм тэрийг ярих чинь
Хайгадах юм тэргээ. Тэгээд энийг дэлгэрүүлээд би өдөр уншижсэн тэр артикл гаргасан чи тэрэг олдгоо. За тэр ерөнхий гол санаа нь болохоор аа тэр шин гивнээ гэдэг бид хоёр яриад байгаа. Индонезийн арал ба штэ тий. Аа тэр шин гивнээ гэдэг тэр арал дээр Four Tribe гэдэг тим нэртэй одоо омог бүлэг байсан юм байна л да. Аа за. Тэгээд тэрэн дээр болохоор тэр хүмүүс ингээд каннибализмыг одоо хэрэгжүүлэхдээ яаж хэрэгжүүлдэг байсан бэ гэхээр mortuary буюу одоо ингэж хүнийг өсөн хүмүүсийн одоо морг хэлбэрээр хүмүүсийг ингэж хадгалж нэг газраас тэгээд тэнхэн нөгөө нэг жуулсна гэдэг шиг тийм баг нөгөө сайн хоёлын өвлийн идэшээ бэлтнэ гэдэг шиг тэгж бэлдээд ингэж хүмүүсийг хиддэг байсан. Аха. А тэрнээс үндслээд шин гивнэд prime disease буюу одоо тархины яг тухайлчлах юм бол яг тэнцээ үүссэн өвчнээх нэрийн куру гэж нэрлэдэг юм байна л да. Тэгээ тэр нь болохоор яг тэр prime disease-ийн нэг хэлбэр. Prime disease яаж үүсгэгддэг вэ гэхлээр хүний тархинд одоо cellul PRP буюу одоо cellular prime protein буюу одоо хүний тархич ингээд бас ингээд уурагнаас бүрдэж идэг юм байна л да. Аха. Prime буюу одоо тэр одоо ашигтай уураг гэх үү те. Аха. Үүс тогтдөг. Тэгээд тэр уураг нь болохоор юу болдог? Одоо юу? Scrappy prime protein буюу одоо юм тэр scrappy гэдэг нь болохоор тэр өвчин одоо тэр scrappy гэдэг нь тайлбарлах юм болов шүү дээ. Тэр нь одоо бүр хэдэн 100 жилийн өмнө хүмүүс ингэдэг нөгөө мал дээр гарсан тийм өвчин нэг ажигласан юм байна л да. Тэр нь болохоор одоо ингэдэг хонь дунд маш олон ингэ тооны хонь дунд нэг хонь мөн ингэдэг тархин одоо тархины өөрчлөлт ороод тэр нэг лүгээ дайрах майрах тэгэхэд ийм сонин одоо гаж үйлдэл гарах тий эргүүцсэн юм эргүүцсэн ямаа шиг ямаа идэрч ингээ нэг тойроод эргэж мэрэгэлдэж тий тэн шиг ийм сонин үйлдэл гаргаад ирсэн юм байна л да. За тэгээд тэр хүмүүс гайхаад тэгээд тэр яг хуу тухайн үеийнхэн одоо гаргасан дүгнэлт нь болохоор тэд нэр одоо тэр өвчин тархинд өрсөн өөрчлөлтийг scrappy өвчин гэж тэгж нэрлсэн юм байна л да. Тэгээд тэр нь болохоор бас яг хүн дээрээ адилхан үйлчлдэг одоо тэр prime disease-ийг туссан хүн дээр тэгээд тэр scrappy prime protein болж тэгж итгэхгүй байсан тэр тархиндх одоо уурга нь итгэвчээд тэгээ одоо хүний одоо оюун санаанд нөлөөлдөг одоо явандаа ингээд хүн яг бүрэн одоо потенциалаараа тархинд ажиллаж чадхаа болдог. Энийг бол бас яг тэр шин гивнээд үүснээс болоод одоо хүмүүс одооны эрдэмтэд тухайн үедээ бол эрдэмтэд бол тэгж батлаагүй. Сүүлд эрдэмтэд энийг бол одоо ингээд судлаад ер нь бол тэр шин гивнээд гарсан өвчин хүний махыг эдснээс үүсгэсэн байна гэж ер нь бол тэгж дүгнэлт гаргасан. Тэгэхээр 100% бол бас батлаагүй юм байна. Хэдэн хувь их үү? 70% юм уу? 73.9. Яа сонирхолтой л юм тий. Зөв. Тэгээд бас нэг момия гэдэг би нэг төрөнийг ярьдсан тий. Момия гэж. Момия. Ол моми штэ бидрэм. Моми бидрэм мэдээ моми. Тэгээд энэ болохоор яаж исэн бэ гэхлээр бидний сайн мэддэг моми гэд одоо хүнийг занданшуулж оршуулах тийм ёс эртний грек солирч Египтэд байсан тий. Тэгээд тэр эртний Египтийн тэр моминуудыг 15 дугаар зууны үед европчууд худалдаж аваад тэгээд тэрийг бутлаад өвчнийг эдгэх тийм юм болгож зардаг тийм бизнес 15 дугаар зууны дундуур 15 дугаар зууны сүүл үед бол ингэж 16 дугаар зууны сүүл хүртэл ингэж бүр цэцгэлсэн байгаа. Зөө зөө. Тэгээ энэ яадаг вэ гэхэлээр
янз төрөл бүрийн өвчин одоо төрөл бүрийн өвчин одоо ангаадаг гэдэгт итгэдэг байсан. А тодорхой хэмжээнд итгэж идэг настай тийм. Эмчлээ эмчлээ. Эмчилчин дээ баг наач дээ. Итгэж байна байна. Нөгөө нэг үүкэн дээр тий. Зөвхөн тэрний махыг идэхэд хажиг өчнөө хүмүүс байх ч л тий. За тансан ламын махыг идвэл гигийн бол нөлөө мөнх амтай болон ч л тий. Тэгэл итгэж яг тийм л итгэл л байсан шүү дээ. Бодол тэрнтэй адилхан. Надад ч зөвхөн итгэж идэг итгэлээрээ л уусан байна. Тийм өвччлөө гэл тийм уу та моми идвэл тий. Моми оо гэл тий. Оо Тэгээд тэгээд бутлаад усанд хийж уудаг байсан байгаа. Тэгээд шархан дээр тавьдаг байсан байгаа гэх юм. Оо бас наа чим бүр амар ашиглаж тээ. Хам мом болгоод. Тийм. Тэгээд сүүл рүүгээ 16 дугаар зууны сүүлд грекчүүд мумиг ингэж худалдаалах. Үгүй грек орол гэж шүү. Грек гинэ биш биш. Юу Египтчүүд яа. Грекчүүд гайхлаа шүү. Тийм. Египтчүүд мумиг худалдаалах. Худалдаан дээр олоо хориг тавьсан. Тэгээд тэрний дараа Европт одоо ингэж тэр чинь одоо ёс заншил бүх юмныхаа дагуу ингээд Египтүүд өөрснөө мумиг ингээд хүнийг занданшуулаад оршуулж байгаа шүү дээ. Тэгсэн чинь Европчууд ингээд зүгээр оршуулгын газараас хүний ингэж хүүрийг гаргаж ирж өөрснөө заданшуулж одоо хуурамч муми үлдвэрлэж ин гэсэн үг шүү дээ. Тэгж бас ингэж одоо нэг төрлийн гемт хэрэг үлдэж ингэж зардаг юм би нэг хэсэг байжгаад за тэгээд явандаа болвол ингээд хүмүүс ер нь энэ бол бас тийм амар үр дүнтэй арга биш юм байна гэдэг юунд хүрээд тэгээ ер нь ингээд тэр бол зогссон байт юм байна. Тийм бас амар тийм нэг сүйд нэг бид нэр манай монголчууд сайн мэдж байгаа нэг хятадууд нэг хүний ингээд нэг хүүхдийн хүний биш хүүхдийн бүрэн ургийг ингээд нэг усанд чанаад буцалгаад нэг идчихэж байгаа нэг бичлэг билүү би бүр бичлэгийг нэг үзсэн юм аа. Би бол зургийг нь үзэж байсан. Гэтэ яг тэр яг жинхэнэ байсан уу үгүй байноу яг баттай байсан уу үгүй байсан мэдэхгүй нэг тийг шуурал өнгөрсөн. Тэгээ бид сүулт бас тэрний нийтлэлийг уншсан аахгүй. Тэгсэн чи яг нэг хятадд нэг юм одоо ямар зааж ямар хөгтгчлөө те. Яг нэг юм сайтнд нэг юм зураг имэйл ирсэн байна л да сэтгүүлчдэд. Тэгээ тэр сэтгүүл нь сэтгүүлч маань болохоро тэрийг юу байсан юм бэ? Очиж ингээд нөгөө тэр имейл ирсэн имейлийг илгээсэн хүн дээр очиж нэг ярилцлага өгөөл тэгээ тэр нэг юм гэж дэлхийн нийтээр ингэ шуурсан юм байна л да. Тэгсэн чинь тэрэн дээр ингэж тэр сэтгүүлч бол ингэж нийтл бичсэн бохоггүй. Аа юу гэсэн бэ гэхээр Хятадын өмнөд муж болох одоо Гуандон гэж байгаа заяа. Гуандон. Тэгээ манай бас Хятадд байдаг энэ Гуандонд амьдардаг хүмүүс залуучууд байвал яасан үнэн хутлаа байвал мэддэг байл те. Бас комментэр биччихээрээ. Би нэгээс баталгаатай биш гэдээ ярьж байгаа шүү. Би энэ яг эрдэс шим дижилийг нөхөх зорилгоор дээрэс нь бэлгийн чадвархаа одоо сайжруулах зорилгоор хүүхдийн хандалсан шүлийг авч идэх юм боллоо гэсэн юм мэдээлэл тэрнгөр цуурсан юм байна. Тэгээ энэ ойролцоогоор 40,000 доллар үнэтэй гэж байгаа байхгүй юу? Тэгтээ доллараар юм уу? Доллараар хаа бүр тийм үнэтэй. Тэгээд энийг ингээд бүр ингээд лавлаад ингээд асуусан чинь тэр ургийг бол имийн ургамлаар хандлаа тэгснэ тахианы махтай хамт ингээд 8 цаг чанахчтай баг те нэг гомгийн хойтлын юу шиг те заавар шиг юм явуудах хөх те манайхын заавар маавар хэлсэн чинь за заадгүй ч гэх хөх те жигэндэг гэж байгаа хөх те тухайга ярьсан баг хөх тэр хүн бүр те тэгснэ 62 настай хүн одоо байнгын үүшлүүлэгч чинь заяа тэгснэ ихнэр нь 19 настай нөгөө саний дээрээс нэг бэлгийн чадвархаа заяа айгуул зүгээр л тэнд итгэж байгаа шүү те өөрхийн итгэл бас энийг идэж уусан баг магадлалтай. Тэгээ 19-д ихнэр авчихсан чи баг үний юм шиг. Тий. Яг энийг би яг сонсоод гэ энэ үн ч юм уу гэж бодсон. Тэгээд яагаад бас энэ ясгүй. Яагаад энэ ургийг бас ингэ чанах олон байсан чинь хятад бас нэг зөвхөн нэг хүүхдээ одоо байх эрхтэй нэг юм хууль батлагдсан шүү дээ тий байсан тий. Тий оо тий тий. Нэг л дээр үйлс байсан тий. Одоо бол тэгтээ тэр нь өөрчлөгдсөн шүү. Тий. Тэгтээ тэд нар тэгээд яг нэг хүүхд нь нөгөө заавал эрэгтэй хүүхдээ авч үлдэхин тулд охин хүүхд бүрлэлтнийг мэдээд нэг хүүхдээ яг энэ бизнесийн золиос болгож зарах тохиолдол байдаг байсан гинэ. Яг нэг хэлээ. Одоо ганц гарч ирэх хүүхдээ эрэгтэй хүүхд байлгах гад одоо охин төрөнгүүт нь тэрийг одоо хүний хаал болгоно л гэсэн. Тийм. Тийм би бүр нэг тим кино үзсэн Монгол телевизэр шнэ нэг дээр ингээд нэг юу яагаад нэг өөр Азийн нэг охин хятад очиж ингээд сурна гэдээ очиж байгаад баригдаад
Тэг хүний найманд яваад бүр нэг хятадын ингээ бүр нэг хязгаарлагдмал тосцохны нэг тариачин хүний эхнэр болж очоод. Тэгээд тэгсэн чинь жирэмсэн болоод ингээ тэн чинь үйл явдал зөндөө болж байгаа. Тэгсэн чинь охин төрсөн чинь охины шууд гол руу хайчдаг. Эсвэл яадаг вэ? Ямар ч сан тэр нэг гол молрон хайсан тохиол байд юм а. Тэгээд тэрийг юу гэж тайлбарлах вэ? Болсон явдлаас хэдүүлсэн гэд. Тэрийг юу гэж тайлбарлах вэ? Яг энтэй адилхан. Тэгээд яг энэ ургийг бол одоо жишээлбэл 50 давн 70 доллар худалдаж авдаг байсан гэх мэтчлэн ийм мэдээл гарсан юм байна. Гэхдээ яг энэ бол яг бас баттай бас биш юм байна. Тэгэхээр яг энэ нэг төрлөөрөө одоо нэг юм канибал бас одоо ч гэсэн тэг нэг талаараа нэг юм юу юм дим dark web гэдэг нэг байгаад байдаг шүү дээ. Чимтгүү dark web байсан хүмүүс янз бүрийн ингээл нэг мэдээлэл янз бүрийн юм сайт майт руу орж болдог тийм. Бидний нөгөө байдаг web-ээр ордог, dark web-ээр ордог тийм. Тэн дээр бүр ийм мэдээлэл явж ирэх гэж байгаа хгүй тийм. Ингээ хүний махаар ингээд яг ингээ хоолдог юм гаж хүмүүс тэр одоо өөрийнхөө махыг зарж исэн тохиолдол үртлийн web дээр гарсан гэж байгаа хгүй. Тэгээ ингээд өөрийнхөө махыг бүр ингээ хүнд өгөх юм сонирхолтой бүр харин тийм харин тэр dark web дээр чинь тийм янз бүрийн байд юм бэ. Тэгээ тэр нь тэгээд ингээ өөрийнхөө махыг зарж агаад бүр баригдсан юм байна. Тэгээ яг би нэг хүний амар дамжиж сонссоо учраас яг баттаас биш байх. Ганаайлс юм байна. Тийм байна. Тийм тэгээд аль хавьс одоо зардгийн бөхс мөхсөөс зардаг юм уу одоо хэвэл. Эсвэл яг тэр хүн зүгээр турах зоригтой байсан болоо гэх тээ. Би нэг жоох нэг зард юм уу. Тэгтээ жоох өөхөл байх таа. Нөгөө үндэ ууралж муурч тэ. Энэ амир их өөхтэй байна жоох мах байна уу. Жоох алагдул та. Шинэх чанаргүй байна уу гэж хэд өөхлөлттэй байна. Маха буцаа ихгүй тэ. Яа заваа юм гээ. Заваа юм хөр болов. Энийг зэрж. Аа за. За тийм бас байдаг юм байна. Тийм хятад бол ер нь каннибализмаар бол бас их баялаг төвхтэй уус л да. Тэгээд би ч юм бас хятадд сургууль төгссөн оюутан хүүхэд. Хүүхэд үү? Хүүхэд юм уу? Хүүхэд шүү. Зөө зөө. Хүүхэд юм чинь тэгээд хүүхэд шүү. Тэгээд хятадд тий яг тэр нөгөө нэг тэр хүүхдийн яг нөгөө шүлмэл хүмүүс ингээд нөгөө тогоон дотор хийцэн тий. Тэгээд нөгөө ингээд хүүхдийн толгоо молгоо ингээд харагдчих байгаа тийм зураг харин хятадд нэг хэсэг бүр яг тэр Монголд яг дараах нь тэр чинь хідэн юм бэ би бас яг дүмгүй хятадд очиод яг оюутан болчихсон тэгээд тухайн үед нэг сак макэл гэдэг өгсөн шүү дээ тэгээд тэр сак дээр гарч ирсэн нь би санажсан байхгүй тэгээд тэрний сак дээр гарахаас өмнөхөн яг юм хятадын сайтуудаар өдөр хятад өөрсөн гараад тийм юм бэ тийм бэ нэг тийм юм шуугчсэн байхгүй тэгээд тэр бол бас нэлээд ортой яг ямар хүмүүс буруутгахдаа яг ямар газар баригдаад яг ямар хэрэг тулгасныг бол яг үнэхээр олж болж чадсангүй. Гэхдээ тэр бол нэлээд ортой. Нууц байдлаар ингэж явдаг байхыг бол үүсэхгүй. Тийм. Тэгээд хятадд гиснес бас хятадын их үсгэлэнгийн үе буюу одоо үсгэлэнгийн үе бол ингэж каннибализмыг дивэрэдэг юм кейсүүд бол зөндөө байдаг. Зөндөө байгаа тийм. Европт хүртэл каннибализм 1310 оны сандгүй шүү. Ямар ч сан Европт бас 1310 оны үед бас их үсгэлэнгийн үе гэж болж исэн. Тэр үед бас сая сая хүмүүсийн ингэж каннибализм үсгэлэнгээр үхчихсэн юм шиг тохиолдол бүртгэгдсэн байдаг. Тэгээ энэ үед бас каннибализм бас өсөж исэн. Өсөж өхгүй тулд одоо өсөж өхгүй хүмүүсийнхаа махыг гэдэг ч юм уу тийм. Тэгээд Хятадд бол 1958-аас 1961 оны үед буюу одоо ингэж 58, 59, 60, 61 гэдэг ингээд 3, 4 жилийн хугацаанд их өсрэлтийн жилүүд гэж байсан. За энэ үед юу болж исэн мэ гэхээр Хятадын одоо удирдагч Мао Цзэдун гэж одоо коммунист удирдагч хүн байсан. Одоо юу те? Одоо юу дүүлээд ирэж байна? Одоо дарангуулагч те? Дарангуулагч хүн байсан. Тийм өөрсдөө бол удирдагч л гэж байна. Тийм өөрснөө бол удирдагч л гэж боддог гэсэн мэт л та. Дургу байна уу юу? Тэгээд их үсрэлтийн жилүүдэд юу болж исэн бэ гэхээр тэр үед хүмүүсийг зүгээр 24 цагийн 20 ерөөсөө 1-2 цаг л унтуулдаг. Тэгээд хүмүүсийг ерөөсөө адгуус мал шиг ажилуулдаг.
Тэгээд одоо социалист нийгмийн одоо коммунист нийгмийг бүтээх одоо юунууд гэж хэлж байна. Үйл хэрэгт гэл. Тэгээд одоо ингээд нормо биелүүлнэ гэл яг тэдэн одоо юу хадах хэрэгтэй гэдэг чинь тэдний дээр сүү сүү цаах хэрэгтэй гэдэг ч юм уу яг тийм байдлаар хүмүүсийг бүр ингээд толтон ажилуулдаг байсан. Аа тэгээд гол нь тэр хүмүүст идэх хоол байдаг байсан. Хойд солонгосч хэлсэн сонсох нь очиод. Тэг, ер нь бас хаасаг байдлах шүү дээ гэхшээ. Аха. Тий. Тэгээд хятадд бол яг тухайн тэр их өсвөлтийн жил буюу яг тэр 4 жилийн хугацаанд бол өсвөлэн бол туйлдаг өрсөн. Аха. Тэгээд би тэр нэг Unknown History of Mao Zedong блүү дээ нэг одоо Mao Zedong-ы мэддэггүй хөх гэх нэг тийм ном уншижсэн байхгүй. Тэг, тэрэн дээр бүр Mao Zedong-ыг бүр ямар fucking asshole байсныг бүр батлагаа тавьж байгаа байхгүй бүр батлагаа тавьмаа тийм. Тэгээ бүр хоёр Америк судлаач, түүх судлаач. Тэгээ тэр хоёр хүн бүр ингээд 30 хэдэн жил ингээд бүр социалист яг одоо дэлхийд даяар одоо ингээд либерал үзэл рүү шилжихээс өмнө ингээд тэр хүмүүс бүр судлаагаа эхэлсэн. Хүмүүс ч очиос осолтой таа. Тэгээд за ямарсан тэн дээр аха. Тэг, ер нь бол тэгтээ яг факттэй. Ерөөсөө ямар ч фактгүй зүгээр бас стейшнийхаа пангаар бол тэгж бичээгүү тэр номыг тэгтээ яг уу мэдээж бас барууны үзэл баг сах хэмжээгээр бол шингэсэн байх үүсэхгүй а гэхдээ ер нь бол Мао Цзэдун тухайн үед бол өөрийнхөө нэр хүндийн төлөө тэгж хүмүүсийг олон сая хүмүүсийг бол золиослон нь бол үнэн хэвчлээд өрснө ч гэсэн ярьдаг. Тэгтээ ил далд хэлбэр байлаа. Тэгээ энэс болоод тэгээд энэс болоод гол нь өсгөлэн гаарснаас болоод хүмүүс модны холтос модны навч гэдэг юу гэсэн идэж болох бүх юм илэддэг байсан тийм үндсний үндэс тийм үндсний үндэс одоо жом юу гэдэг юм тийм нэхий мэхий баг гэдэг юм бот тийм тэгээд тухайн үед ингэж одоо амьгүй болсон ургаа тэр чинь ямар нэгэн шалтгаанаар одоо хүн чинь ингэ нөгөө жирэмсэн байхдаа хэрэгтэй шинжиж авч чадахгүй ингээд ядраад ажил хийгээд гарчсан. Золбол шүү дээ. Золболт айгүй их байдаг байсан. Тэгээд золбсон энэ амьгүй ургаа ингэж хоорондоо ингэж солилцдаг тий. Одоо хүн хизээч өөрийнхөө аймаг уусан ургийг идэж хэвчихгүй. Тэмүү тэрийг хүнд өгчдөг ч юм тий. Тэмүү буцаад нэг нь ингэж өгчдөг ч юм уу. Тэгж ингэж аймаг ургийг иддэг тийм кейсүүд бол бас зөндөө олон байдаг байсан. За тэгээд энэ их өсвөлэнгийн үед бол ерөнхийдөө доотл нь 45 сая хүн бол өсвөлэнгөөс болж үсэн гэсэн юм. Хүүх 45 сая. Тий. Вау. Амэрх тааш те. Тий. Монгол улсын иргэний хөрг. Тий. Тэгтээ яг албан ёсоор бүртгэгдсэн нь бол 10 сая гэдэг. Гэхдээ ер нь бол хэдтууд бол хэзээч яг юм бодит тоо хөхгүй те. Аа. Тийм бол байдаг те. Тийм ээ. Тэгэд хоёлаас яг каннибалын талаар өөрсдийнх нь бас үзэл бодлоо бас яриа те. Ер нь чамдас нэмж ярих юмуд байна уу? Фактууд. А надаа баахан түүхэл байна. Ер нь бол. За энийг бол яг одоо ингээд яриад байгаа юм. Түүхүүд яг юу вэ? Сонирхолтой түүх. За би ер нь яг хүн төрөлхтний түүхэнд яг одоо газар нутгийн дэлхийн одоо яг хаан ер нь каннибализм байсан гэж бүртгэгдсэн гэдгийг ингээд листийн дурдчихэ. За тэг. Тий. За ер нь за би яг ингээд харж байгаад уншиж байгаа хэлчихэ те. За чулуун цэвсгийн үеийн европчууд аа өмнөд Америк ТВ-ийн эртний одоо индианчууд тэд буюу одоо Иракуиен гэсэн гэдэг нэртэй юм байна. Шин Зеландын уугуул иргэд буюу Мауричууд Соломон арал буюу одоо баруун Африкийн одоо арлууд Төв Африкийн жижиг арлууд бит хоёрын төрөө ярьсан шин гивнегийн арал буюу одоо Индонези одооны Индонезийн арал Суматрын арал буюу одоо бас Индонезийн арлууд Фижи арал одоо бол юуны айл жуулчлалын том газар болсон. За иймэрхүү газруудад бол эртний индианчууд эртний одоо зэрлэгүүд гэхүү те тэр хүмүүс бол ингэж нэг нэгнийхээ махыг эддэг байсан. Гэхдээ ер нь бол яг түрүүн битгаар ярьжсэн хүний махыг идэх
энэ явдал бол хүн гүр анх үүссэн цагаас чулуун зэвсгийн үеэс л ингэж бүтгэгдсэн байдаг. Тэгээд ер нь тэгэл одоо маш урт түг байгаа. Гэхдээ ерөнхийдөө товчхондоо бол яг энэ газруудад бол яг хүний махыг идчихсэн гэдгийг одоо антропологч тийм үү? Одоо геологчд те. Аха, археологчд. Археологчд бол ингэж баталсан. Байна. Тэгээд сүүлийн үед одоо ингэж үнэхээр ингэ бид нар соёлт иргэншсэн нийгэмд амьдарч байгаа те. Одоо энэ дэлхий дээр бол сүүлийн хэдэн мянган жил байгаагүйгээр бол одоо инх тайван боловсрал, шинжлэх ухаан те бас бүх зүйлүүд одоо үнэхээр гоё цэцэглэн хөгжинө гэдэг шиг те. Өөр хөгжиж байна, улс орнууд тайван байна те. Яг нэг дотоод тэмцэлтэй байгаа улс орнууд байгаа хэдий боловч ер нь бол бас дайнд тулан их баг гарлаа шүү дээ. Тийм, хүн төрөлхтний түүхэнд хамгийн л одоо байхгүйгээр л амар тайван байна тийм шүү дээ. Хүн болгон дуртай газар лгаа дуртай амь яаж. Гэхдээ яг энийг бас дагаад одоо түрүүний dark web гэдэг нэг ярьсан сэдвээ бодоход хүний мах иддэг юм гаж гаж ч юм уу тийм. Тэгээ нэг буруу ойлголтоос ч юм уу тийм. За нэг бэлгийн чадвах сайжрын тийм одоо хүний мах нэг орсон болоо та гарч чадахгүй гэд хинч өөрөө идэж үзээгүй байж те түүний хүний амаар дамжсан ийм ойлголтууд бол хүнийг бас магадгүй нэг залууг магадгүй нэг хүнийг бас тэрнэр рүү түлхэх ч юм уу те торшиж үзэх нэрээ бас хорхоосох ч юм уу те ийм ойлголт руу бас дагуулах вэ гэдэг үтнэс битээр бас энэ битээр те манай Underdogs podcast маань бас энийг санхааруулъя те бид нар бас зөв баттай мэдээллийг ингээд мэдэрж авчаад тэгээд тэрнийхэн тухаас ярих нь зүйтэй болов уу гэдэг зүйл төр бол бас гоё санал нийлж байгаа тий. Тэрийг л дэмжиж байгаа. Тэгээд миний бас нэг ярих чагаа сэдв юу гэхээр одоо яг хүний мах яг ингээд боддоор ингээд эдгээс гадна яг би нэг сэтгэл зүйн хичээлд ингээд сууж хаад мана профессор багш маань яг энийг ярьжсэн аахгүй юм. Цус сорогч гэдэг хүн бол яг байдгийн байна. Гэхдээ яг шууд утгаараа цус сорогч гэхээсээ илүүтэй хүний ингээд энерги сүнсийг сордог хүнийг цус сорогч гэж нэрлэж байгаа хгүй сэтгэл зүйн нэг салбар бол биш сэтгэл зүйн хиллэгт. Тэгээ тэр нь яаж мэдрэгддэг вэ гэхээр ингээ хүнтэй ингээ хамт байхдаа тэр хүний ингээ энерги ингээ сорж байгаа юм шиг нэг тийм мэдрэмжтэй хүмүүс байдаг гинэ. Тэгээ тэр хүнтэй хамт нэгээс хоёроос гурван цаг илүү хамт байхаар ингээ ядардаг. Тэгээ тэр хүнд хамгийн гол нь тэр хүн яагаад л хамаг хүч хөдөлмөр энерги одоо юу гэдэг нь те тэр ингээ сорулаад байдаг. Сорж ийн гэдэг нь ингээд шууд ингээд сорж ийн гэсэн утгатай биш л дээ. Яг тэр хүн ч гэсэн өөрөө мэдгүй байж болно. Тэгэхээр тэр нь одоо бидний нэг ойлголтоор муу энергитэй гэдэг ч юм уу, тиймэрхүү ойлголтоо төстөө мэд боловч яг сэтгэл зүйн хувьд тэнтэй ингээд таарч тохирохгүй тийм ийм хүн байдгаа гэж бид нар судалж үзчихсэн байхгүй юу? Тэгээд тухайн хүний ингээд хурдан ядардаг тийм өөрийнхөө илэрхийлж байгаа санаа бодлоо ингээд илэрхийлж чаддгүй ч юм уу ингээд оюун бодол нь ийм байдлаар ингэж илэрдэг гэж гарч ирсэн. Тэгээ би энэнгээр бас юу хэлэх гээд байгаа вэ гэхээр хүний мах идэн дээрэс нь яг хүний одоо ингэ сүнсийг сорно гэдэг чинь бас нэг талаараа л бас нэг тийм ёсуртхууны хувьд бол бас нэг тийм зөв зүйтэй зүйлсүүд биш байгаа даа гэхгүй тий. Өнөөгийн нийгэмд. Тэгээ бид нар бол яг өөрийнхөө одоо тархин дотор байгаа нь оюун бодлоо бас айгүй сайн хамгаалж тий. Бусдад өөрийнхөө одоо identity-гээ алдахгүй эсвэл хин нэгнийг дагадаг тийм биш жоон хүчрэхэг майндтай байх хэрэгтэй болов уу гэж би яг энэ талаас бодож цаа энийг хэлье гэж бодлоо. Жохон төрөлдүүлч яач вэ та хэдий гэхдээ бүр юу ярьч вэ бодсой дараа нь өөрийнхөө сонсноо гэхдээ сайн ус яг 2 минут яг юу ярьч вэ гэдэг. За ер нь бол тийм бас тэр санаанд орлоо та сайн гэнтэн хүний мах иднэ гэдэг шиг. Тийм. Чиний хувьд яг сайн энэ сэдвийг ингээд судлаад яаж хаад ер нь ямархуу бас мэдрэмж төрж ий юу? За мэдрэмж төрөөг мэдрэмж инээд л хүрээд ирсэн гэх юм те. Тий, ер нь жоохон хүн сэдв байж таа бас. Тий, ер нь жоохон хүн сэдв. Тэгээд одоо бол энэ соёлцсон нийгэмд бол хүний ой танд орохоор үл юм л та. Тий, үнэхээр бас. Тий, тэгээд ер нь яг уу миний нэг үзчихсэн нэг кино байт юм аа. Тэр киноных нэрийг сандгүй. Alive буюу одоо бис яг гур болж. Буюу одоо амьд үлдсэн нэн гэх юм уу те. Аха. Гэдэг нэртэй гэж би санаж байна. Гэхдээ ер нь ихэнх хүмүүс үзсэн байдаг. Тэр дээр үн кино ихгүй.
Тэгээ тэр кинон дээр юу гардаг вэ гэхээр бодит явдлаас нүүдэлж хийсэн кино. Тэгээд Уругвайгийн Уругвай гэдэг улс байдаг шүү дээ, тэ. Америкт төвд байдаг. Уругвай улсын ригби гэдэг одоо бас спорт байдаг ядрах. Тэ. Ярсэн болно. Ригби. Тэр ригбигийн шигшээ баг ингээд тэмцээнээр явж агаад. Аха. Тэгээд осолтчдөг байхгүй юу? Уулна. Аха. Тэгээ өвөл. Тэгээд онгоцтойгоо осолтоод тэгээд бүр онгоц нь ингээд колороо салаад осолт унцдаг байхгүй юу? Аха. Тэгээд тэр онгоц дотор ерөөсөө их нэг 10 их хүмүүс амьд гараад. Аха. Тэгээд тэр чинь яг дун өвлийн хүүтнэр амар хүүтэн тэр хүмүүс үлдээд тэгээд амьд үлдэн утлаад онгоцны дотороос ингээд хоол хүнс мс уухдаар дарс бүх юмаа ууж идэж дуусгаад. Аха. Тэгээд амьд гарахын төлөө хүн үний махыг идэж эхэлдэг байхгүй юу? Аха. Нэг нэг хамхыг, одоо үгсэн үнийх хүмүүсийн хамхыг идэж эхэлдэг байхгүй юу? Тэгээд ёо. Яс юу вэ? Тэгээд тийм кино байдаг байхгүй юу? За. Тэгээд яаж дуустай? Тэгээд амьд гараад дуустай. Бивний хамхыг үгсэн хүмүүсийн хамхыг идсээр байгаад. Яг нэг нэгээрээ ингээд тисгүү нэг нэгээрээ ингээд насвараад тэгээд хитгэн хүмүүсийг өгсгсэн хүмүүсийн хамхыг идээд амьд гарсны тийм байдаг байхгүй. Тэгээд яг би тэр кинон гинт ингээд бодож агаад тэгээд ер нь ингээд түүхийн хувьд ер нь ямар байсан бол тээ. Тэгээд ер нь яг энэ канибал гэж яг бас зөндөө ингээд сонсогддог, зөндөө ингээд явдаг сэтгэм мөртлөө ер нь яг түүхэндээ ямар байсан, хүмүүс энийг яаж үзлэг байсан гэдээ яг уу стэлэг нөгөө нэг танин мэдхүйн талаас л хий гэж бодсон болохос шиг энэний цаанаас яг хайхтар сүртэй нэг юм ойлгоод ингээ барэ гэдэг ч юм уу яг үзэж байхдаа сонсож судалж байхдаа нэг хайхтар сүртэй юм бол нэг тийгч өөртөө шингэж мэнгэж болоод аваагүй. За за. Ойлголоо. Гэхдээ сонсогчд манаас ойлгосон баха. Тийм тийм. Тийм. Надаа бас сонирхолтой гэхүү бас нэг тийм жоохон нэг тийм эвгүүч гэхээр юм уу тийм сэтг байлаа. Тэгээд бүтээр бас нэг 51 минут хийчихсэн байх тийм. Манай сонсогчд бас таалагдсан байж магадгүй. Би ч нөөрэө яг нэг тийм төрлийн багхгүй нөгөө. Яг альва нэг зүйл хийн тэгээд энэний яг одоо яг үн цэнэн гэх юм уу? Айдиа нь юу вэ? Ашиг нь гэх юм уу тийм. Яг надад хүрх хүртээмж би бусдад ярьж байгаа миний ярьж байгаа зүйл ямар нэгэн байдлаар үн цэнтэй эсвэл цаанаа нэг мессеж санаатай байхгүй л арай жоох үр дүнгүй үлдгэхэд байгаа юм шиг тэгж санагддаг. Тэгээ нэг тийм учраас бас би эндээс чи бол яг тийж хараг юм штэ. Нэнэ бол тийж хараг. Би бол жоохон бас энэ сэдв талаас нь харах гэж үзсэн байхгүй юу. Тэгээ энэ сэдвэр гэдэгтэй олдоогүй гэхгүй дээ. Тэгээ энэ сэдвээ угаасаа нэг хайхтар тэмээ тийм заавал тийж шаардлагагүй л тэ. За тэгэд ерөнхийдөө хоёулын ярих юмнууд бол ер нь дуусчлаа тийм. Тийм тэгэд юу ярих вэ гэдэг ярих юм дууссан ч гоё подкасттайгаа холбоотой жоохон сонь сайхан сонь сайхан нэр ярил л дээ тийм зүгээр гоё подкасттайгаа холбоотой 10 минут шүү дээ тийм нэг сайхан чатлж чалчж чалчж тийм за за бүтээр гоё чалчлаа шүү манайхаа гэдэг бэлэн байгаарэ халуун биш үү тийм халуун байна тийм хоёул битгаар студ манай студ жоохон бөгчин байдаг та хэд бас мэдэх бах саунд хийдэг шүү дээ битгаар шалдан бүтээр Саунд руу уцаад орчихсон. Эс гоё яана. Бүтээр 7-р нэг удаа ингээд саунд суучдаг подкаст ингээд. Тэгээд ер нь нэр бас нэг жоохон тураад байгаа юм шиг хэдтэй ш нь да. Гэхдээ удаа чамаг хэлсэн чи би ч бас сэтгэл дагаад тураад чам шиг хэдтэй. За нэр хоёлоо подкастны бүтээр бас гоё гоё шин санаанууд бас олон сонсогчтой болж байгаа. Гэхдээ яг нэг олон мянга биш гэсэн хэдий боловч бас тодорхой хэмжээний сонсогчт мань өссөн байлээ. Тийм тэгээд бүтээр нэг ийм санаа гарсан. Хоёлаа нэг тийм стикер хийхтэй хэвлүүлээ тийм. Тэгээд бүтээр яг Америкийн одоо яг Вашингтон ДС хот орчим амьдарч байгаа. Тэгээд миний яг гаргасан бодсон санаа юу вэ гэхээр яг Монголд сонсож байгаа хүмүүстэйгээ уулзч нэгдүгürt одоо хоёлаа нэг хэсэгт бол чадахгүй шүү дээ тийм. Тэгм учраас хоёлаа. Гэхдээ Америк яг энэ хавцаа бол манай найз нөхөд болон нөгөө эрэг ингээл сонсож байгаа хүмүүс аяг олон байгаа юм лээ. Тэг яг энэ хүмүүстэй зориулсан хоёлаа нэг юм уулзалт зохион байгуулах уу? Тийм тийм. Боцоохгүй. Гэхдээ нууц одоо зөвхөн та яг сонсож байгаа тийм танд яг зориулсан танд зөвхөн код өгөөд тэгээд тэр код дээрээ яг тэр газраараа очиж холоод тэгээд хурж ирсэн хүмүүст нь гоё бүтээр үнгүү стикер байлаа.
За яах вэ өгш. Бидний тэгж муухай ярил та гэх юм. Ээ ярьж байгаа юм уучлаа гэх юм. Ирэх واخ өгш. Тэгээ тэмгүүд гоё стикер өгөөд тэгээд өөр бас гоё сонирхолтой юм хийж болдог ч юм уу тий. Тийш үү. Заавал яг энэ биш гэхдээ энэс өөр бас гоё гоё санаанууд байвал аа гоё. Яа тийм заавал ингээл амар олон хүмүүс төлөвлөлөө ингээд гол нь шүү тий. Яг гоё ингээд сонсдог хүмүүстэйгээ уулзаад тэр надад амар гоё байгаа байхгүй юу? Сонсдог хүнтэйгээ ингээд уулзна гэдэг чинь агай гоё байхгүй юу? Тэрнээс чи подкастны хадлаар яриад ч үт юм өөр гоё ингээд Америкт болж байгаа явдал үйл явдлын талаар нэг уулзалт хиймэр санагдаа. Гоё уулзаа тий. Скул гоё сонсдог хүмүүстэйгээ уулзаад нэг гоё подкаст хийсэн ч болно шүү. Би бол ингэс одоо ингээд яг хэн сонсож байгаа л тий яг ямар ямар хүмүүс сонсдог бол тий сонсоод яг юу боддог бол тий бүтээрийг яг өнөөр харж байгаагүй хараагүй хүмүүс яг юу төсөөлдөг бол гэж айгүй боддөг шүү дээ. Би радио сонсож байхдаа айгүй гоё хоолой тий тий ямар байдаг вэ? Элгэн радио 104.5 гэдэг ч юм уу тий. Гэр бүлийн радио 104.5 гэдэг ч юм уу тий. Тэнд элгэн байсан юм уу 104.5 гэр бүлийн радио би тэнд дээр яг ажилладаг байсан. Тэгээд яг тэр радиогийн хөтлөгч нь хоолоонч гоё тай яг энэ хоолоо шиг ямар гоё хүн байдаг болов гэж боддог байсан. Тэгэхгүй тий. Амбохоо тий. Тэсчгүй байсан. Яг гоо хүн юм чинь янз бүрэл байгаа шүү дээ. Тэрнтэй адилхан би бас одоо тэгсэн чинь өөрөө ингэж подкаст хийгээд эхэлсэн чинь сонсогч нар маань ямар хүмүүс байгаа бол гэж боддог болч байл шүү дээ. Эсэргээр нь. Тэгээ яг яаж сонсож байгаа бол тий. Инээж байгаа болов тий. Гоё хүлээж байгаа болов гэдэг тий. Хүлээлттэй бол тийм билээ. Яг үнэн. Би бас подкаст сонсож байгаа сонсогч нарыгаа бас сонсож байгаа одоо Apple Podcast дээр сонссон бол өөрснийхөө сэтгэлдлийг бас илүү их бичээсэй гэж бодод байгаа. Яг үнэхээр бичээч юм уу тийм. Яг гоё үзэж байгаа сонсож байгаа платформ дээрээ гоё бит хоёрыг болж ивэл болж юм. Болохгүй. Болохгүй байвал тэр чин болохгүй байх гэдэг ч юм уу яг өөрснийхөө яг фидбэкийг бас илүү их өгөөсэй гэж бодод байгаа. Яа тгийч залуусаа. Тэгвэл бид нэр дээр бас нэг level up хийхэд айгүй хэрэгцээтэй байна. Заавал сонсвол гэхдээ яг хүчлэхгүй ч гэсэн нэг үнэхээр бас жоон гоох маягаар тий харагдангүй байдлаар хийж байна. Харагдангүй. Facebook дээр ч юм уу тий. Тий Facebook яг өөрийнхөө сонсож байгаа яг суугаараа дамжуулаад feedback өгмөр шүү дээ тий. Comment оруулдаг ч юм уу тий. Тэгээд ер нь бол манай podcast гоё байгаа. Тэгээд бид хоёр бас гоё гоё санаачсан бодсон төрөний уулзалт гэдэг ч юм уу тийм эсвэл бит хоёр гоё бодоол стикер гэдэг ч юм уу гоё юм гаргах гэхдээ тэрийгээ бас ингээд хүнд зүгээр шууд ингээд өгчгүй бас гаргацдаг шүү дээ бас нэг сонирхолтой байдлаа зүгээр бас зардаг биш тийм зарах зүгээр нэг заарад ашиг олох биш бит хоёр тэрнийхэн цаана зүгээр яг нэг тийм гоё үн цэнтэй байлгах талаас нь яаж сонсогч нартайгаа ингээд гоё ингээж болоод сонсогчтойгоо гоё холбогдоод гэдэг ч юм уу ингээд нэг юм жижигхэн андердог гэсэн нэг юм гоё санаандор нэг юм community бас үүсгэх талаар бол бид хоёр бас их олон юм бодож төлөвлөж байгаа. Андердог сонсогч та бүхэн уулзмаар байна. Сонсогч нар маань юм байна зүгээс хийх юм бол та нар зүгээр сайхан сонс. Аа тэгээд нэг 2 минут 1 минут гаргаад гоё сэтгэлдээ гоё хуваалцаараа. Тэгээд үлдэгрээ. Тэр л бол одоо бид хоёрын хүсэх юм байна да тий. Тэр л тэрийг л хүсэж ин да тий. Тийм бид хоёр хэм ин л байна да. П иш эс хэ үсгнүүдийг бол аха. Тийм баг хэлэлтээ хийж чаддаг гэсэн гээгүй. Одоо нэр Amazon-оос одоо микн гэдэг дээр нь хийцэн байгаа зүйлийг яг юу гэдэг юм бэ? Protect гэдэг юм уу те дуу тусгаар cover маур. Cover тий яа cover л их багт те микний бэлгэвч. Бэлгэвч гэж хэлсэн чи муха тэгтээ яг нөгөө мик бэлгэвчгүй бахаар бэлгэвч гэнэрэ бэлгэвчтэй гэнэрэ. Муха өнөртэй болчтой те бүр юу юу аа мик болохоо. Чи юу гэж бодсон сая? Аа юу чи цаа байх дэр. Би мик л ярьж шүү дээ өөр юм яриагүй шүү дээ. Юу гондро яриад ороод ирвэж шүү. Дэлхийн замын халдвар дөвчөн. Тэмцээ. Микний өвчтэй тэмцээ. Юу ч яриавч. Сүүлийн 10 минут хойлоо зүгээр зах замбрааг юм ярьж байгаа. Хэрэгтэй хэрэггүй. Гондро мондро болцсон юм шүү дээ. Тийм тийм тэгээд Underdogs podcast-ын сонсогчдоо
хайртай шүү гэхдээ загнах шиг загнах шиг басна тэ хайртай шүү. Яагаад би таныг хайрлж байгаагаа мэдэхгүй юм. Гэхдээ хайртай. Зориггүй хайрлж байгаа тэ. Хайрсмар санагдж байна. Тийм гэхдээ нэрэн гисээ амар гоё өгд юм байна. Бас ингээд өөр өөрснийн гисэн. Чаа нэрэ хүн сонсож байгааг тэрсэн үү? Наам би бол одоо нэ тэрэл таваагүй байна шүү дээ. Йоо би авсан шүү дээ. Йоо. Атарч дүн надад да. Атарч дүн. Гоё өгд юм байна гэж. Гоё байна. За тэгэрэл авах нэг мэн нэг одоо залууч болтгоо те. А яах юм бэ? Үчи залуу бас тэгэрэл авах юм уу? За авъя авъя. Эй what's up bro гэд гоё тэгэрэл гоё чинь бас гоё шүү дээ. Тийм тийм тийм. Чи ямар муухай сая сонсчихсан ирчүүд бүгд ээ. Бүлий бүлий. Тэ авч болно шүү дээ. Тийм. Гоё байгаа ер. Тэгэд манай нэг мэн бас тэврээрээ те. Гэтэ төрийн бас сөвшил сугууч нь яг нээлттэй байгаа шүү, тэ. Тийм. Би чи нэр бичээл нэнэ бараа гэхэд л гараад ирж байгаа. Тийм. Тэгээд бас тэр сошиал медиагийн юмнуудыг бас гоё идэвхтэй байлгий гэж бас бодлоо. Тэр чи амар ажил юм аа. Бас амар ажилтай юм билээ. Би бас чамаг юу ойлгосон гэдэг нь суугаад эдит хийгээд ингэ сух чинь айгүй олон цаг орд юм шүү дээ, тэ. Яа, тийм бас. Тийм. Ингээ бичгээсээ илүү олон цаг гардаг. Тэгээд тэнд дэр чи нэг пост оруулаад Instagram-а хөтлөөд тэгээд story хийгээд тэгээд энэ болгон чинь бас их ажил юм байна залуусаа. Гэтэ энэ болгоныг үнэхээр бас өөрсдийнхөө төлөө, өөрсдийнхөө хийж байгаа зүйлээ бас гоё үн цэнтэй болгохын төлөө бас та нарт бас гоё ингээд тээ мэдрэмж гэх юм уу гэх юм. Тэгээд гоё мэдлэл тээ мэдээлэл урам зориг ч гэсэн тээ. Тэр нь бол гоё inspect inspiration дэ inspect нэр өмнөх дугаар дээр нөгөө казиног ярьсан шүү дээ. Тэн дээр би нөгөө plafton plaf гэдэг үгийг би philip ярьсан байлаа. Энэ бол үнэхээр миний одоо зарим үгэн дээр бол буруу хэлдэг бол миний буруу. Тэгээ яг Монголд нэж нийл буруу л дээ. Йоо цаа. Гүү би өөр хин нэгний буруу хэлчихэд манай англиний багшийн буруу. Бас нэрээ. Бас тийг нэр тий. Тий, манай үеийнхний буруу бүгд л тийж ярьдаг байсан чинь би тэгж л ярьд юм байна. Боловсролын системний буруу. Монгол улсын буруу. Аа тийм бодлоо. Буруу болгон бас тийм буруу. Буруу бас тууч хэлчих чинь буруу. Тэгэд плаф гэдэг үгийг би филипт нь филип гэж хэлсэн байлаа. Хүний нэрээр хэлсэлч тэ филип. Филип чи бити филиптэй байгаа. Плаф гэдэг үг гэсэн. Тэгэд засч хэлсэн Канада баярлаа. Хин Канагана. Ямар гана? Манай хамт ажилладаг гана. Аа. Тий. Гана мань бас засч хэлсэн. Гана сонсчихвол Канада баярлаа. Тийч үү, тий. Засч гисэнд үү. Тий, засч гисэнд баярлаа. Тэгээ миний бас тий, манай бас байнгын сонсогч байгаа. Тий. Канадад бол байнгын сонсогч. Тий, хойлын нэр Канадад шүү. Аа. Тий, Канадад нэг стикер өгье, тий. Тий. Юу нэг байнгын яг бүх дугаарыг сонсоод жаваарэ. Мухад Канадад зөвхөн тий. Тий. Ганц зарна. 100 стикер өнөр зарцгах тий. 100 доллар зарцгах. Тий. Байнгын одоо сонсдог сонсогч нар маань бол үгүйсэ байгаа. Тэгээд тэр хэдтэй бол яг үнэгүй. Тэгтээс жоон дискаунт та ч юм уу те. Тэгээд гоё гоё удахгүй бас таа хүн дэ гоё стикер ер нь тарааш шүү. Тэгээд тийм гоё гоё мэдээлэл сойр орхон мэдээллээс харж агараа. Тэ. Окей тэгээд. Тэ. 1 цаг 2 минут болсон байна. Тэгээд энэ хүртэл твчээртээ бас гоё сонссон. Зүгээр ингээд сайхан буу олгоч юм бас гоё юм. Зүгээр юм тий. Яг араас зааж нөгөө нэг заа тэрийг ярих үл энийг ярих үл гэж бодохгүй. Бодохгүй нөгөө. Юугаа дараалал арахгүй тий. Ингээд ярьчих чинь бас тухтай байт юм байна тий. Яг бонг подкаст жоохон бонгсч юм бол артлаас нэг ингээд ярьчих хайр юм зарим үед тий. Тийм байна. Яа. Тэг ягаад бас ийм яриа ингээд олон хүмүүс сонсоод идэгийг бол сая бас жоохон ойлголт мэдэрлээ тий. Тэгэл үгшлэл явчих юм ба шүү дээ. Аа хамаагүй дуртай юм а яриад тэгэл ойр зурын сонсохна яриад ингээл явчих юм ба шүү дээ. За за тэгэд сонссон андердог сонсогчдоо баярлалаа. Та ингээд бидний одоо 7 дахь дугаарыг бүтэн сонссон сонсогчдоо бол илүү
илүү хайртай байдаг. Аа тэгч. Тал сонсон, тал хайр. Тал хайрт нөө. Бүтэн сайн, бүтэн баяж чинь гэдэг нэг тийм лотерей, лотерей яваад байдаг гэсэн чинь Монгол хэлээр тэнтэй адилхан. Бүтэн сонсон, бүтэн баяж чинь гэхгүй даа. За за тэгээд баярлалаа. Аа 7 хоногийг эрч хүчтэй дуусгараа. Залуусаа 5 дахь өдөргээд бити гар бас шоучараа. Тэгтээ залуу наснд бас гарах хэрэгтэй. Орох юм бол байлгүй л авах тат номын сан орж болж штэ. Залуу нас богинохан шүү дээ. Энэс нэг тийм шүлэг бичээч. Залуу нас ч найс нь залуу нас гэдэг шүлэг өгдөш нэрээ. За. Уншчих. Би нэг уншчих уу? Тгийч. За ингээд сонсогчдоо ингээд би нэрээ шүлэг бичсэн байдیں۔ Тэгээд тэр бичсэн шүлгээ бас нэрээ та бүгдтэй нэг уншиж сонирдуулъя гэж бодлоо. Тэгээд тэр хүртэл фэйсбүүкээ оролт бас хөрхөн цаг орох юм шиг тэр. Би бас тэр өөр нэг гоё юм ярья. Өнгөө ярья. Аа нэр өрөө. Нэр өрөө. Аа тийм бэлгтэй гайхалтай шүү дээ. Нэр ингэс ярих гэж байна. Тийм. Трамп, Дональд Трамп. Би нэрээ бас нэг хүүхдтэй байна Трамп. Хоёр хүүхдтэй байна Дональд Трамп. Гурван хүүхдтэй байна Дональд Трамп Junior гэх. Юу Junior вэ? Юу гэсэн чиг вэ? Мөн чин шүл миний фэйсбүүк яг орох байлж байна. Чиний фэйсбүүк, чиний дата ч уншихгүй нэ гэж. Come on. Яна. Тэ нэг ийм юу мохоо дуусах гэдэг тий. Биш нэг ийм комент уншсан нөгөө та нар та хоёр ингээд гоё ярих чинь гоё байна. Тэгээд бити ингээд заавал ингээд нэг цагт ингээд баригдаал ингээд яагаад байгаа чээ гоё үргэлжлүүлээд гоё ярьж болно штэ гэдэг ийм мессеж комент уншсан ш нэрээ. Оо за. Тэгээ л да бит хоёр бол бас нөгөө хүмүүсийг хийх залхаач болоо гэж бодоод. Нэсэн ийм юу өгдөн ш нэрээ. А юу байгаад идэг. Пейж хуудас өгдөн штэ. Тийм ш. Ин унсан номнуудынхаа үг бичсэн байдаг. Аа. Тийм. Манай пэйжийг бас дагараа. Аа энэ чамд зориулъя гээд. Залуу наснтай зориулсан юм шиг байна. Аа за. За би уншаад өгье. Вүү. Чамд зориулъя. Анх удаа л та нар нэрээ сонсч. Миний пэйжэн дээр байдаг 100 200 гаруй хүмүүс сонсон. Уншсан байгаа. Тэгээд 17 онд би бичсэн юм шиг. За лоо минь 17 оны 6 сарын 4-нд бичсэн. Би ийм царайтай залуу байсан шүү дээ. Аа түрх шүү дээ. Амар үү. За. За чамд зориулъя. Барж яв. За. Залуу нас минь чи анд нөхөд мэд, залхуур үед минь чи өмөрн. Залуу яваан чиний ач, залхуурахгүй явбал миний аз. Заа заа гээд хойш тавиад заавал цагийн тулгана. Тэнгэрт тултал хүсэх төвчээргүй нас минь. Тэнийг болохоор алдаагүй юм тэр нас минь надад сануулж байгаа юм. Төд өдөлгүй тэр нас минь тэртэд намайг төвчээр ухаарлал хоёроор ухтана. Тэнд хоёулаа уулзалтлаа төвдөж сандраад яах вэлээ. Тэгсгээд ингэсгээд тэрлсэн дурсамж минь туулах насны минь ард тууж болон үлдэхгүй ахиж алдахгүй гэж амжилт жаргалын хойноос айхиж өөхөлж зүтгээд аангээд ойлгох насанд нь чи хаан байх вэ? Вау. 2017 оны 6 сарын 4-нд бичжээ. Гоё ш. Залуу насандаа зөрөөс мэдгүй нэг шүн ингээд ном уншаа. Яа, натэртэй байж ах та. Чи яг өөрөө Монгол орчих. Нэр өөрөө бицэн. Амар гоё юм хэвшэн. Бөгөндхон. Тийм ээ нөө. Вау. Мэдчихэд ч юусоо олж юусоо аа юм хууцсан дээр ч юм байд юм те. Миний пэйж хууцсан дээр л байд. Аа зөв зөв. Чойном зөрөөс бас нэг шүлэг. Баахан шүлгийн цамирлаг болоо очихгүй те. Тэгээ чойном зөрөөс бас нэг шүлэг өгдөг. Яа, наад чинь гоё юм хэвшэн. Тий. За. Оо тийм үү баярлалаа. Вау. Яа, хэвшэн. Наад чинь бүр яг амар гоё нөгөө бас нөгөө өөрийн үдэж туусан юу болохоор те. Амар гоё наалдчих шүү. За за тэгэл шүлгийн таалан сонссон нэнэтэй баярлалаа. Сонсогчдоо бас баярлалаа те. Тэнгэрээс дурлал руу. Юу гэсэн үг вэ? Миний шүлгийг уншчихсан. Уншчихад гээд сонсчихад над зүгээр ийм мөр ороод байна. Магрууд ч те. Би бас нэг шүлгийг бичдгийн. Чи бичсэн мөн үү? Хитрхий байл болохоор. Оо наа наа. Тэнгэрээс дурлал руу. Тэнгэрээс дурлал руу. Оо наа. Бич нэг хоёр мөл шүлэг тэр орой бичсэн байдгийн. Тэгээд шүлгээ алдаад 7 өдрийн дараа дуу болсон байдгийн. Дуул мангар хордон дээр нэгтгэн. За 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 за. За хоёр дуусгая тий. Тэгээ да тий. Тэгээд өөрөө гайлаа дуусгая тий. За тий. 1 2 3 бүгдрэ хамтдаа Underdogs болцгой. За их 7 өдөр next week. Yeah, next week.